Нийслэл Улаанбаатар хотын 385 жилийн ойцруулсан Улс аймгийн алдар султай өчтүүхийн барилдааны тавын даваа эхэлж байна. За, сая дөрвийн даваа бол одоо бас нэлээн том золтонгуудад халгаатайхан ийм одоо даваа бол байсан. За, бөхийн барилдааны дөрвийн даваанд улсын нэчин даваа очир, улсын нэчин тавын даваанд улсын нэчин даваа очир Төвшиндөгс хоёрын барилдаанд үргэлжилж байна. Улсын нэчин Амарсайхан энэ даваанд аймгийн зан Түмэн Дэмбэрлийг амласан. Түмэн Дэмбэрэл дөрвийн даваанд улсын арсан Бямбатогоныг давсан. За, Архангай аймгийн Батсангал сумын Арият одоо энэ бөх Архангай аймгийн Батсангал сум бол одоо бас Монгол бөхийн их өлгийн нутаг. Дархан аварга Өсөхбаяр. За, улсын зан Хишигдорж, улсын ярцаг Жавхлан нараас хойш одоо бас их алдар султай их олон бөхчүүд орж гарсан. За, Монгол улсын арслан Пүрэв даваг энэ даваанд одоо цол амжилтын Эрэмбээр гоц мөргөж тав давж байна. Улсын зан Сүхбат аймгийн зан Дашийг, улсын өсгөлөр нэчин Батчулуун аймгийн арсан Цогтбаатарыг, улсын нэчин Амарсайхан аймгийн зан Түмэн Дэмбэрлэг за зайлж хавираад тун төвгүүхэн давлаа. Булган аймгийн Хишиг өндөр сумын бөх улсын нэчин Бямбадоржийн Төвшиндөгс улсын нэчин даваа очроор тав давлаа. За, улсын нэчин Түмэн Дэмбэрэл аймгийн арсан Алтан гэрлийг, улсын нэчин Энхсарвал аймгийн хурц арсан Өсөхбаярыг амлаж, аймгийн хурц арсан Алтан цоож, аймгийн арсан Төмөр цоож нар энэ даваанд бол тунсан. За, улсын нэчин Энхсарвал энэ даваанд аймгийн хурц арсан Өсөхбаярыг амлажээ. Улсын нэчин Түмэн Дэмбэрэл аймгийн арсан Алтан гэрлийг амлаж авсан хоёр бөхийн барилдаанд үргэлжилж байна. Түмэн Дэмбэрэл начин бол бас хий зай багатай бас нягт барилдаантай ийм бөхөө. Хилийн цэргийн дэг 208 дугаар анги Булган хаан тэвчээний бөхөө. За, дээдсийн жигүүр компани нэлээд хэдэн компанийн нэр дээрээс л одоо барилддаг ийм бөхтэй. Улсын нэчин Түмэн Дэмбэрэл. Тавын даваанд тунсан Төмөр цоож, Алтан цоож хоёрын барилдаанд үргэлжилж байна. Улсын нэчин Амарсайхан аймгийн зан Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаанд үргэлжилж байгаа. Түмэн Дэмбэрэл одоо дөрвийн даваанд улсын арслан Бямбатогоныг давчихсан идэл сайхан зоригдон дээр л байгаа бөхтэй. Бага залтай бөхчүүд одоо бас том залтай эд сайн барилдаж байгаа бөхчүүдийг хаяхаараа бас сайхан урам ордог. Тэр урмаараа бас тэгээ цаашаа бас их сайн барилддаг. Давхар хамлаа. За, сууж тосож мөн гоё амлаа да. Хоёр дахимаар нь сууж одоо сэнжигний барьцнаас эндээс сөхөөд хамтсан. Сугадаатай лавхан тэвэрсэн, тэгээ дахимдаад давжээ. Хилийн цэргийн дэг 208 дугаар анги Нэгдэл клубын бөх аймгийн арслан Алтан гэрэл улсын нэчин Түмэн Дэмбэрлээр тав давлаа. За, ер нь бэлтгэл сургууль сайн л байгаа юм да. Аймгийн арслан Жинбатын Алтан гэрэл чөлөө түүхийн олон улсын хэмжээний мастер. Улсын нэчин Амарсайхан аймгийн зан Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаанд үргэлжилж байна. Ерөнхийдөө бас нуруу туруугаар бол ойролцоо дуухан ийм хоёр бөхөө. Сайхан Архангай аймгийн Батсангал сумын Харьяат Бичгэ спортын хорооны бөх аймгийн зан Түмэн Дэмбэрлийг амласан байгаа. Бөхийн барилдааны 3-ын даваанд тунсан хоёр цоож харсан гэм барилдаан алтан цоож төмөр цоож хоёр элэг үсний барьсан дүрсэн. Алтан цоож харсан бол ер нь бас бэлтгэл сургууль жигд сайн байгаа. Түрүүчийн барилдаанд бол их сайн барилдсан. Гар дунгуйлдлаа. Төмөр цоож сая бас сэрийг цааныг элэг бүсний барьсанаас тохой сөхөж баруун талдаа их сайхан авирч давсан. Хөлийн цэргийн дэг 208 дугаар ангийн Ариат Номин ойлдог компанийн нэр дээрээс барилддаг бүх. Аймгийн Орсон төмөр цоож Ан улсын начин Амарсайхан аймгийн цаан Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаанд Түмэн Дэмбэрэл чирэн нас зайгалгүй хөөгөөд явна. Айран сайхан зоригтой шаламгаа яваад барилдчихъя л гэсэн бодолтой байх шиг байна. Архангай аймгийн Батсанган сум гэдэг бол бас Монгол бүхийн тийм ундрахтай их одоо бөхийн өлгийн сайхан нутаг. Дүгэрживийн Хишигдорж Болдын Жавхлан төгс хоёрын араас бол ер нь алдар султай бол олон сайхан бөхчүүд төрж гарсан даа. За гарын гадуур нь уургалаа бариад авлаа та. Аймгийн Орсон Цогтбаатарыг улсын өсгөдөр начин Батчулуун. За Сэнжигний ирсэн сайн ээлжнийг доктороо дутуудлаа. За Баянхонгор аймгийн Бууцгаан сумын бөх аймгийн зан Чулуунбатын даш улсын зан Сүхбатар тав давлаа. За Сэнжигний ирсэн баруун талдаа сугдсан. За зүүн талд нь хонгодсон. За баруун сэнжигдсэн барьсан сайн доошон дараад бол зайлж татаад авчээ. За аймгийн зан даш бол ер нь өнөөдөр өөрийгөө бас олон түмэнд нээсэн ийм л одоо барилдаан боллоо доо. Баянхонгор аймгийн Богод сум Ариат талхчгэр хувьцаат компанийн нэр дээрээс одоо барилддаг бүх аймгийн зан Чулуунбатын даш. За улсын залуу зан Сүхбатар тав давлаа. Аймгийн зан цолтой бөх бол одоо бас улсын аймгийн алдар султай бөхчүүдийн барилдаанд бас ингэж дээшээ гарч ирж барилдах тохиолдол ерөнхийдөө бас тоотойхон байдаг, ховорхон ч байдаг. Аймгийн арсан цолтой улсууд бол одоо улсын цолтой бөхчүүдийн барилдаанд дээгүүр барилдах тохиолдол бол нийтлэг хэвийн үзэгдэл чухал болсон юм даа. Улсын начин Амарсайхан аймгийн зан Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаанд элэг үлсний барьсан дүрсэндээ. За Амарсайхан начингийн гар нэг элэг бүсэн түрүүлж бас хэцүү те тэгээд Түмэн Дэмбэрлийн хөлөөр нь сайхан зоригтой яваад барилдчихъя гэсэн бодолтой байгаа даа. За бөхийн барилдааны тавын даваанд тунсан алтан цоож төмөр цоож хоёр цоож нэртэй арслангийн барилдаанд үргэлжилж байгаа. Нийслэл Улаанбаатарт байгуулагдсны 385 жилийн ойцруулсан улс аймгийн алдар султай хүчит 224 бөхийн барилдааны тавын даваа үргэлжилж байна. Одоогоос 30 жилийн тэртээ 1994 онд нийслэл Улаанбаатарын 355 жилийн ойцруулсан барилдаанаас хойш ерөнхийдөө тогтмол улс нийслэлийн өдөр зориулсан барилдаанууд бол зохион байгуулагдаж ирсэн. За зарим нэг жил бол одоо тодорхой шалтгааны улмаас бас өнжиж байсан бас тохиолдол бий. Одоогийн улсын арсан цэдмийн Содномдорж гэтэл одоо бас энэ нийслэлийн өдрийн барилдаанаас анх тодорсон байдаг. 2007 онд аймгийн арсан цолтой олон сайчуудыг хаяж гэнэт одоо цоорч Монгол бүхийн өргөөнд одоо түрүүлж байсан. Тэгэл тэр цагаас эхэлж бол Содномдоржийг бол том цолонд хүрнэ гэж одоо бүхэн дээдлэг ард түмэн тааварт оруулсан. Эдүгээ бас Монгол төрийн баяр наадам төрүүлсэн арсан цолтой бөх байна. За алдартай 6 заан болон нийслэлийн өдөр зориулсан барилдаанууд бол одоо түрүүлж байсан даа. Сүхбат Дархан аварга Өсөх баяр, Сумъяабазар, Бачаргалын Ганбат, Цэрэн Бунцаг, Ган тогтох гээд одоо эдгээр бөхчүүд бол одоо бүгдээрээ л нийслэлийн өдөрт бол яг ид сайн барилдаж байсан 1990-ад оны төгсгөл 2000 оны эхэн үед. Ер нь нийслэлийн өдрийн барилдаан бол одоо бүхэн дээдлэг Монголын ард түмний бас хүсэн хүлээдэг барилдаануудын нэг. Улс тунхагласан нийслэлийн өдөр зориулсан барилдаан, цагаан сарын барилдаан гээд цэргийн баярын барилдаан гээд бас олон түмний одоо хүсч хүлээж байдаг барилдаануудын нэг. За Энхсар бол их эвгүй барилдаантай бөхөө. Бөхийн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер Ази тивийн аварга аймгийн орсон Норжингийн Баярмагнагийн удирдлаганд орсон бөхийн бэлтгэл сургуультаа хийдэг. Элэг усны барьсанаас гар зөрүүлж тахимд сөхөж хамна, тун их эвгүй барилдаантай сугалж тахимд гээд тэр биендээ байхгүй л одоо их барилдаантай, тамиртай, бас ийм сэтгэл зүй сайтай бөх өнөө жилийн улсын баяр наадмын 3-ын даваанд тунсан, 5-ын даваанд одоо тунаж давж одоо начны зүлэнд дүрсэн. Улсын нэчин Амарсайхан аймгийн зан Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаан Түмэн Дэмбэрэл хэрэн зайвалгүй хөөгөөд явна. За Амарсайхан чинь баруун гар талаар элэг үстэй бариад авсан барьцаа алдчихж байна. Аймгийн 3 орсон Алтан цоож, аймгийн орсон Төмөр цоож хоёрын барилдаан элэг бүсний барьсан дүрсэнтэй Төмөр цоож ус өнөө жилийн улсын баяр наадамд хоёр дахь удаагаа 4 даваа 5-ын даваанд өв төвшөр. Улсын баяр наадамд хоёр удаа 4 давж 5-ын даваанд өв төвшөр гэдэг бол улсын золонд л ойрхон байгаагийн л одоо шинж хүлээн зөвшөөрөгдсөн одоо бөхчүүд. Алтан цоож ярьсан бол энэ Сэнжигний версионс баруун талдаа зөөрж гар ачих мэхийг бас нэлийн даамгай хийгээд бас Сэнжигний версионс зөөрөөд баруун талдаа гар ачаад түрүүчийн барилдаан дээр зөөр гар ачаад хүн унагаагүй ч гэсэн бас тэр мэхээрээ бас учраа хөгжүүлдэ бас нэлийн хаз хайлгаа тэвдүүлээд барагдсан. Улсын нэчин Амарсайхан аймгийн зан Түмэн Дэмбэрэл хоёрын барилдаанд барьцуулаасалдаа явна. Улсын өсгөдөр нэчин Бачил барилдаан зүүн талаараа золгосон байдалтай барилдаа үргэлжлүүлсээр явна. Аймгийн орсон самплын Цогт Баатартай үж үзэн барилдаж байгаа. Гарын тийм нэг талалчихаж бас магадгүй тийм барьц атгасан байна Бачил начин. За Хөвсгөл аймгийн Галцсан за хавирлаа дамжаад ард нь гарсан да. За их яарч тэвдэж барилах бол осолтой. Ард нь гараад бас хэтэрхий өөрөө жоохон яарад барилдчихвуу да. Аймгийн зан Түмэн Дэмбэрэл ард нь гарахын хувьд бол сайхан л гарсан сая. Зүүн хавираад зүүн талдаа бол их эвгүй хавирдаг юм байна. За эндээ сайн дамжиж ард нь гараад бол гараа холбож юм уу шуудагны барьсанд л хүрч чадсангүй дээ. Тэврээд бас авч чадсангүй. За аймгийн зан Түмэн Дэмбэрлийн саяны тэр зүүн талын хавирын ам их бол бас эвгүй мэх байна. За. За тонож барилдаж байгаа Төмөр цоож Алтан цоож хоёрын барилдаан цаад талд нь Элэг ус Жигний барьцтанаас барилдаа өргөжлөх гэж байгаа бололтой. За ер нь намрын улирлын нээлтийн барилдаан эхлээд одоо Монгол үхийн өргөнд бол 3 дахь удаагийн л одоо томоохон барилдаан бол өнөөдрийн барилдаан. За өмнөх барилдаан бол Булган аймгийн Сайхан сумын 100 жилийн хойд зориулсан барилдаан байсан. Намрын нээлтийн барилдаан бол одоо барилгын салбарын хойд зориулсан бөхийн барилдаан үндсэндээ 3хан удаагийн одоо томоохон барилдаан бол энэ 9 сар 10 сард бол Монгол үхийн өргөөнд зохиогдож байна. За 11 сард бол одоо бас нэлээдгүй барилдаан шинэ жилийн дагаад одоо хүлээж байгаа байх. Улсын цолтой, аймгийн цолтой, сумын цолтой бөхчүүдийн барилдаан. За гар дунгуй мэхээ хийгээд дуудлаа. Зүүн талдаа хавирсан байгаа. Түрүү нэг хавирсан сая бол хавираад авиран дээр нь цахимдаад хашир начин дээр нь тусчихж байна. Улсын начин Амарсайхан аймгийн цан Түмэн дэмбэрлээр тав давлаа. За эндээс нэг гар дунгуйлдаад бол дутуудсан. За Түмэн дэмбэрэл эндээс бол хоёр сэнжигний барьцаас зүүн талдаа хавирсан. Тэндээс нь түрээ дарагшаан суулгацсан байна. Улсын өсгөлөр начин Бачилуун аймгийн орсон Зогтбаатар хоёрын барилдаан баруун талаараа золгож за барилдаа үргэлжилж байгаа. За Энхсаруулаас бол одоо ямар ч юм их ирж болзошгүй. За энээс давхар хамаж магадгүй сугдсан барьцаанаас төрж тахимдана элэг барьцны барьцаанаас одоо хамах гээд буцааж хуурч татах гээд бол тун их эвгүй барилдаантай юм бөхөө гар хөлийн одоо үзүүрийн мэх их сайтай. За Бачилуун начин аймгийн Орсон Цогтбаатар хоёрын барилдаанд зүүн талаараа золгосондоо Архангай аймгийн Ихтамар Мэриэдүх аймгийн Орсон Самбилын Цогтбаатар 2023 онд Архангай аймагт түрүүлж аймгийн Орсон цол өртсөн. За элэг үлсний барьсан сохиод нэг хамчих үедээ За иймэрхүү одоо нэг дундын барьцнаас бол их эвгүй л бөх. Улсын начин Энхсаруул. За хурцарсан өсөх үер бол одоо бас энэ цагийн л одоо шилдэг сайн арслан даа. Тэгээд энэ хоёр бүхийн барилдаан бас их сонирхолтой үзүүштэй сайхан барилдаан болох болов уу? Улсын өсгөлөр начин Бачил барилдаан зүүн талаараас давхар шуудагны барьцаанд төрлөө. За одоо баруун талаараа золгох гэж байна улсын өсгөлөр начин Бачил барилдаан. Тунсан хоёр арслангийн барилдаан зүүн талаараа золголоо. Аймгийн арслан Алтан цоож аймгийн хурцарсан аймгийн арслан Алтан цоож Төмөр цоож хоёрын барилдаан. Баруун талаараа зүүн талаараа хав золгож барилдаж байна. Улсын начин Энхсаруул аймгийн хурцарсан өсөх баяр нар. Сөрж дахимдах гээд дуудлаа. За одоо баруун талаараа ав золгож барилдаж байна. Энэ барьцаа дарсан тохиолдолд хоёр бүх шуудагны барьцаанд хүрэх юм байна. Тунсан хоёр арслангийн барилдаан барьц төр тавилдсан. За иймэрхүү барьц хал сэлгэсэн барьцнаас бол Энхсарболд начин бол их осолтой. Хал сэлгээн дээр бол сөрж давхар хамах, хөлд суух, сугалж дахимдах мэхүүдийг бас нэлээн даамгай хийдэг. За одоо шуудагны барьцаанд хүрэх юм бол харин өсөх хоёр арслан часрахаж одоо хавь аймаг ус ирж болзошгүй. За талд хоёр бүхс одоо шуудагны барьцаанд хүрч барилдах гэж байна. Улсын өсгөдөр начин Батчулуун аймгийн орсон Цогтбаатар хоёрын барилдаан зүүн талаараа дан шуудагны барьцтай байна. Зүгээр хэн энэ хэсэг нь бол барилдаанаас наашлаагаад бол харагдахгүй байна. Зүгээр тус шуудагдсан барьцтай хамгаалсан байдалтай л одоо барилдаа үргэлжилж байгаа. За сугадаа шигшээд явлаа. Хурцарсан өсөх хоёр. Тун шигшүүлэхгүй эгэм рүү толгоогоор тулж хамгаалаад байна. Улсын начин Энхсарбол. За шуудаг нэрс татлаа. За баруун гар талаараа бүр давуулаа. Зодогны араа уран дээр сатгаа бариад авлаа. Хурц арслан өсөх хоёр. За төмөр сууч хувьд бол бас аралтай хүн давхар шуудагны барьцаанд хүрсэн. Барьцны хувьд бас давуу талтай л болж тээ. За түрээд голлоо, түрээд дайрлаа. Баруун талдаа нэг мордох гээд байгаа бололтой. Алтан цааж ирсэн бол ер нь зоо сэрвэний хоёр гарын тамир их сайтай ийм бөхөө. Одоо гол ясны тамир сайтай гэж одоо бөхчүүдийн дунд тийм яриа байдаг. Ер нь бас гол ясны тамир зоо нуруу сайтай ийм бөхөө. Нуруундаа бас тамир ихтэй. За хурц арслан өсөх хоёроос шуудагны барьцаанд хүрсэн шуудагныхаа барьцыг алдчихлаа. Одоо зүүн талаараа шуудагны барьц авч барилдах юм байна. Хурц арслан өсөх хоёр нэг хавирчих үед барьц дарлаа. За одоо харин энэ нь дан шуудагны барьцаанд хүрч байгаа юм байна. Давхар шуудагны барьцнаас л одоо хоёр өвхийн бас мэх барилдааны санаачлаг гарах юм болов уу? Баруун талаараа золгосон дан шуудагны барьцнаас хоёр бүхийн барилдаан үргэлжилж байгаа хэн энэс нь бол барилдааны санаачлаг бол гарсангүй. Одоо харин давхар шуудагны барьц авах юм болов уу яах юм бол доо. За давхар шуудагны барьцаанд хүрсэн юм байна. Энхсарбол начингийн одоо баруун гар жоохон барьсан муутай явна. Тунсан хоёр арслангийн барилдаан нэлээд хүч. Төмөр цоож бүр давхар шуудагны барьсан дүрээ дэгмэр толгоогоор нь тулсан байдалтай барилдаж байна. Тунсаа хоёр барилдаан. Наашгаад очихлаа. Аймгийн 3-аас өсөх хоёр улсын нэчин Энхсар уулаар тав давлаа. Шуудагных нь барьсыг алдуулаад эндээс шихаад шигшид татаад давлаа. Аймгийн 3-аас өсөх хоёр 5-5 шүүгэрч байна. Өсөх хоёр. Тунсан хоёр бүхийн барилдаан төмөр цоож давхар шуудагны барьцтай болоод авсан. Барьцны хувьд бол төмөр цоож ярьсан бас давуу талтай л болсон байна. Улсын өсгөлөр начин Бачилуун аймгийн орсон Цогтбаатар хоёрын барилдаан шуудагны барьцнаас одоо барилдаа үргэлжилж байгаа. Баруун зүүн талаараа бас нэлээдгүй хугацаанд сая золгож барилдсан. Хэнтийн алтан цоож, Ховдын төмөр цоож хоёр арслан энэ даваанд хунаж барилдаж байгаа, барьц түр тавилцлаа. Одоо зүүн талаар онцлогоо давхар шуудагны барьц авч барилдах нэ. За зүүн талаараа солгосон. Баруун тал руугаа нэг сайн чавирах гээд дутуудлаа алтан цоож арслан. Булган аймгийн Монгол улсын бариад Монгол улсын зан Дамдинсүрэнгийн Лхагвасүрэнзаан Монгол өлхийн өргөөний хүндэтгэлийн оймор төрсөн байна. Өнөө жил одоо 80 настай ийм сумын заан. За 90 настай хүн гэхэд бол одоо маш сайхан залуухан одоо бас л гэж харагдаж байна. Баруун талаар онцлог шуудангийн барьсан дүрлээ. За мөргөө түрээ дайрсан дагууллаа, түрээ дайрсан мордлоо, давлаа. За энийг л ерөнхийдөө хүлээж байсан бололтой нэг эцсийн гүтэнд голлоод нөмрөө дайрчиж байна. Монгол улсын өсгөдөр начин жин чулууны Батчулуун Архангай аймгийн орсон Цогтбаатараар тав давлаа. За голлоод мөргөө түрээ дайрчсан. За барилдааны төгсгөл бол зүүн талдаа мордсон. Хөвсгөл аймгийн Галцсанбол ер нь бас их бөгсайтай нутаг улсын зан Бүхэмэгч амийн зан, улсын зан Хүрэлбаатар Цэндаюш, улсын арц Ганзаригийн ган улсын начин Суйдааны Ганзариг Алтан гэрлийн даваа энд барилж байгаа Батчулуун гээд алдар султай бас бохчууд орж гарсан. Өнөө жил бас Хөвсгөл аймгийн Галцсамын түүхэд 100 жилийн ой тохиосон. 100 жилийн он баяр наадамд Батчулуун начин бол түрүүлсэн. Тунсан хоёр бөхийн барилдаан зүүн талаар онцолгоо шуудагны барьцнаас за тэгш барьцнаас одоо барилдаа үргэлжлэх гэж байгаа юм байна. За сугадаад авсан шигшээд мордлоо, мордох гэж хуур чангаруулж байгаа буцаагаад мөшгөчих үед хоёр талдаа ээлж мордоод за түрээ давлаа. Яахааргүй л одоо бас бяра илүүтэй байгаа гол ясны тамир илүү гэдгээ л бас харуулж сугадсан барьцаанаас энэ өндөр хүнийг бол одоо ингээд ер нь мушгисаар байгаа давч байна араар нэгшиж. Зэвсэгт хүчний алдар спортороо Борондрын уулын баяжуул үйлдвэрийн бөх аймгийн орсон Алтан цоож аймгийн орсон Төмөр цоожоор тав давж шөвгөрлөө. За үхэл барилдааны дөрвөн.